За, математик 2 гэсэн 2 дугаар хэсгийн 59 дэх утган дээр би яаж алдсан бэ гэхээр, за, x тархалтын хууль өгдөөд, за, тэгэхээр манай энэ магадлалын нийлбэр маань 1, тий. Тэгэхээр P1 дээр 0.2-ыг нэмээд, 0.3-ыг нэмээд, P4 нэмэхээр 1 гарах хэрэгтэй. За, тэгсэн чинь манай P1 нь 9 P4 гэж өгсөнийг би энд 4 P4 гэд орлуулсан байсан. Тэгэхээр энийг заснаа. Одоо надаа P1 маань энэ P1-ийн оронд 9 P4 гэж өгсөн байх шүү. Нэмэх нь энэ хоёр нийлбэр маань 0.5, нэмэх нь P-ийн 4 тэнцүү 1. Тэгээ энэ хоёрыг нэмэхээр 10 P-ийн 4 болоод 1-ээс 0.5 хасахаар 0.5. Тэгээ би P-ийн 4 болохоор 0.5-аа 10 хуваагаад 0.5 байсан юм шүү манай P4. P4 0.5, а P1 нь болохоор түүнээс 9 дахин гэсэн, тий, 9-өр үржүүлэхээр 0.45. За, тэгээд манай энэ нийлбэр нэг 0.5, нөгөө нийлбэр 0.5, яг нэг гарч байгаа. Тэгээ миний олгож байгаа нь 0.5 байжээ.